Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэнд гэдэг нь зөвхөн бие бидэрт төдийгүй оюун санаа нийгмийн амьдралын хувьд эрүүл байна хэмээн тодорхойлсон байдаг. Эхэмч нэвтрүүлгийн өнөөдрийн сэдвээрээ бид хүүхдийн арьсны эмгэг болоод дархлаажуулалтын талаар та бүхэндээ урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллүүдийг хүргэхээр бэлтгэлээ. Диатез гэж юу вэ? Бага насны хүүхдэд хамгийн түгээмэл тохиолддог эмгэгийн нэг бол диатез юм. Энэ нь харшлын нэг хэлбэр. Диатезийн шинж тэмдэг илрэх үед хүүхдийн бие, хоол, хүнс, тэжээлийн зүйлс хит мэдрэмтгий болж, биеийн эсэргүүцэл нь суларч, арьс салс бүрхөвчүүд нь илүү цочрон өрөвсдөг байна. Диатез үүсэх шалтгаан. Ээж аавынх нь хин нэгэн харшлын гаралтай өвчинд өрт. Ээж аавынх нь хин нэг харшлын гаралтай өвчинд өртөмтгий байх. Ээж нь жирэмсэн үедээ хит их хордлоготой байсан эсвэл ханиад их хурц байсан. Ээж нь архаг хууч өвчтэй байсан. Мөн жирэмсэн байхдаа хит чихэрлэг хоол хүнс, газ даундаа, жүүс амтлагч, халуун ногоог хэмжээгээр хэргэлсэн. Мөн хүнд хортой нөхцөл ажилласан, хит их антибиотик эм тарай, архны хэрэглээтэй байснаас шалтгаалдаг байна. Шинж тэмдгүүд. Арьсны нуглаа суу чихний ар хүзүү тахимаар амархан норж улайдаг. Хөмсөг орчмын арьс хөвжрүүтэн хуурайших, хүүхдийн зулаа хагтах, хаг их хэмжээгээр овоорох, халууцхад хацар орчмын арьс улаа захтнах, хэсэгчлэн тууралт гарах, хүүхэд тайван бус ойлгомжтой болох, биеийн эсэргүүцэл суларснаас ханиад суулгалт, өвчнөр амархан өвдөх. Диатез өвчин 1-3 сартай хүүхэд ихвчлэн илэрдэг. Хэрвээ таны хүүхэд диатезтэй бол дараах зүйлсийг анхаарч мөрдөх ёстой. Үүнд: хөхөр хоолдог бол ээж нь хоолны дэглэм баримталж, чихэр, шоколад, кофе, халуун нөгөө амтлагч болон бусад хашил үүсгэж зүйлсийг хэрэглэхгүй байх. Зулайн хагийг вазлин эсвэл зориултын тос түрхэж зөөлрүүлэн савнтай усаар угааж байнга цэвэрлэх. Хүүхдийг өдөр бүр усанд оруулж арьсны нуглаастай хэсгийг хуурай байлгах. Хүүхэд захтансан газраа маачхаас сэргийлэн гарт нь бэлийн өмсүүлэх. Туурсан хэсгүүдээр эмчийн заавраар зориултын нэмгэн тос түрхэж эмийг нь цагаарлах. Хүүхдийг бор хоолнд арай хожуу оруулах, хит бэгникгүй сэрүүн байлгаж цэвэр агаар тогтмол гаргах. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mons Cosmetics Biomon Kids хүүхдийн арьс арчилгааны бүтээгдэхүүн. Эхэмч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Эхэмч нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаарыг Mons Cosmetics компани Biomon Kids брэндтэй хамтран та бүхэндээ хүргэж байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаарыг хүүхдүүдтэй, хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд зориулаад хүүхдүүдийн арьс арчилгаа болон дархлаажуулалт гэсэн сэдвийн хүрээнд та бүхэндээ ярилцахаар Монгол улсын гавья тэмч баяраа эмчиг урьсан. Энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг би ч гэсэн хүргэе. Тэгэхээр эхэмч нэвтрүүлгийн хувьд үзэгчтэй урчин сэргийлэх, чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг хүргэх зорилготой яалтчгоо эрүүл мэндийн боловсрал гэдэг өөрөө маш чухал зүйл байдаг. Тэгэхээр хоёр сард хүүхдүүдэд зориулсан хэд хэдэн дугаарыг хүргэжсэн бол өнөөдөр хамгийн чухал сэдвүүдийн нэг бол хүүхдийн арьс арчилгаа амын дархлаажуулалт гэсэн сэдвийн хүрээнд хоёлаа ярилцээ. Тэгэхээр хүүхдийн арьсны одоо маш олон асуудлууд байдаг шүү дээ. Тэгэхээр хоёлаа арьс гэдэг энэ эрхтнийг бүтцийнх нь ховд тийм ээ. Эхлээд совчгоон зөв мэдээллийг хүргэе. За тэгэхээр ерөнхийдөө хүүхэд дүнгэж төрсөн ер нь ихе хэвлээд байхдаа л одоо арьс ар хучигдж бий болж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг арьс ер нь бол яг л хүүхэд арьсны бүтц, дархлааны системийн бүтц гэдээ ингээд үзэхэд ерөөс биенээс яг том зургаар нь харж үзэх юм бол хүүхдийн өөрийнх нь одоо эхтэн бүх бизнес нь одоо энэ бодит бидний байж байгаа бизнес салхахын арга байхгүй. Арьс ямар үүрэгтэй байдгав гэхээр зэрэг арьс бол одоо дархлаажуулалтын гол нэг үүргийг гүйцэтгэдэг. Өөрөөр хэлэх юм бол хамгаалах үүрэгтэй. Бидний бие арьсгүй байсан бол, салцдаггүй байсан бол ямар янзын байх вэ гэдэг ингээд бодход үзэхэд их сонирн байгаа биз? Арьсгүй гэл ингээд бодхоор энэ тэнд нь салцдаггүй гэл бодхоор ерөөсө ямар ч хүний организм бүтэхийн арга байхгүй. Одоо гачин л юм болно шүү дээ. Тэгэхээр арьс бол маш хамгаалалтын маш чухал энэ тэргүүний дархлаажуулалтын үүргийг гүйцэтгэдэг юм маш чухал юм эрхтэн байгаа. За тэгэд арьсыг ингээд бодоод үзэхээр дөнгөж төрсэн цагаас нь ахуулаад яг хүүхдээ бид нар яаж өсгөн байж болгохдгоо тийм ээ. За яг тэрнтэйгээ адилхан арьсыг арчилж шаардлагатай болдог. Өөрөөр хэлэх юм бол дөнгөж төрсэн хүүхдээ арьс бол маш эмзэг, булбраа, зөөлөн арьсны үндсэн бүтцүүд нь бол ерөнхийдөө дөнгөж эхлээд бий болоод эхэлчихсэн ийм үе шатндаа явдаг. За тэгэхээр энэ арьсны бүтц одоо өөрөө хэдийн үед яг хэвийн бүрэн бүтэн өөрийгөө хамгаалах чадвараа бүх юм гүйцэтгэн гэхээр зэрэг
ерөнхийдөө нэг эхний 2-3 сарын дотор. За ер нь 3 сартай болоход бол баг үндсэн дэ арьс бол өсөж боожж өөрийг хамгаалах чадвар нь бүрэн дүүрэн болж чадах нь байна. Тийм учраас эхний 2 сар, эхний ялангуяа эхний сард бол хүүхдийн арьс бол маш энзэг одоо бүрэн дүүрэн хөгжлөө олж чадаагүй байдаг. Тийм учраас энэ дээр одоо ээж аав нар гонцгой анхаарах шаардлагатай. За тэгэхээр яаж анхаарах вэ гэхээр юуны өмнө бид нэр эхлээд үүслийн бодъё л доо. Биднэрийн ихэнх хөвлөд байхад арьс үүсээд бий болсон цагаас ахлаадан усан дотор байсан гэд бод. Тийм ээ. Усан дотор байжгаад тэгээд тосоор сүлийн сарууд бүрхэгдээ тэгээд ихэнх хөвлөгс гад төрдөг. Тэгэнгүүт шууд хуурай энэ гадаад орчинд хуурай байгаа хэвчтэй. Ийм хуурай орчинд нөгөө усан дотор байсан арьс маань яах вэ? Одоо хуурайшилт найггүй их болох нь шүү дээ. Тийм учраас хүүхдийн эмчнэр юу гэж зөвлөдгөө гэхээр хүүхдээ 6 сар хүртэл усанд оруулж байгаарэ өдөр болгон. Энд өдөр болгон гэж яригадаад байдаг нь тийм учраас. А тэрнээс биш хүмүүс бодохдоо одоо өөрсөнтөө тэгээ зүйрлээд байна шүү дээ. Би ер нь нэг 2 өдөр усанд орчдог, 7 өдөртөө нэг 3 удаа усанд орчдог. Тэр яг тэрнтэйгээ адилхан. За бүр магадгүй захын хороолын хүмүүс ч юм уу хөдөөний хүмүүс нь би сайн мэдэхгүй байна л да. 7 өдөртө нэг ордог байж магадгүй. Яг энтэйгээ адилхан хүүхдийг тэгж усанд оруулах юм бол яах нь вэ? Нөгөө хуур ашилт гэдэг юм явагдаад арьс нөгөө нөхөн төлжилт одоо өсөн бойдж байгаа шүү дээ. Энэ процесс алдагдаад дараачийн эмзэгшээд дараачийнхаа үе шатндаа нөгөө харшлын юмнууд гараад ирэх нь шүү дээ. Харшлын ч байдаг юм одоо яадаг ч юм. За ийм учраас бид нэр энэ арьсанд нь онцгой ач холбогдол болгож одоо ихний ээлжинд байнга усанд оруулах шаардлагатай. Гэхдээ ихний яг дөнгөж төрсөн үед одоо төрөнд нь битэр нэг биш удаа ярьжсэн. Бидний организм 100 ихнэд систем мөртлөө 900 ихнэд микробта бүр 9 дахин илүү микробтой. Гэхдээ энэ микробуудыг ихэнх хөвлөд байхад бол ерөөс тэр микробын асуудал яригддаггүй. Бүр битүү вакуум орчинд байж байгаа төрөнгүүтэй одоо ижигийнхээ өтрөнөөс авалгаад гэж төрдөг. Тэгтэл арьсан дээр микробууд нь бий болдог. Тэр микробуудын маань 70% нь маш сайн микроб. Бидний амьдрал дэвшүүлсэн оролцоод ашигтай. Арьсны нөгөө өсөлт өгсөлтийг хэвэн болгоод гадны дайсаа орж ил устгадаг байвал байдаг. А гэтэл 30% микроб нь өвчин үүсгдэг. Болцоотой нөхцөл гарвал өвчин үүсгэчих. Ийм болцоотой төрдөг гэж ярьжсэн тийм ээ. Арьсан дээрх микробын бүтц яг адилхан. Тэгэхээр энэ микробуудыг хэвэн байлгахын тулд энэ микробууд нь яад гэвэл хэр зэрэг арьсыг хамгаалаад тэгээд гадны одоо нөлөөнөөс хамгаалдаг. Ийм учраас төрсөн цаг үеэс нь ахуулаад хөөхдөд маш цэвэр орчинд байлгахгүй юм бол нөгөө микробууд чинь гадныхаа дайсантай тэмцээд дөнгөж бас л дөнгөн данган бүрдэл биелэлээ олж авч байгаа юм чинь ингээд одоо арьс эмзэгшээд гинтэх магадлал асар өндөр байдаг. За тийм учраас эцэг аав нарт юу ярих гэдэг нь вөхөөр зэрэг нэгдүгээрт нь дөнгөж төрсөн хөөхдөд төрсөн цагаас нь ахуулаад хүй цөглтөл гэж байгаа. Буцсан усанд оруулаарай. А дараагаар нь хүү цөглөсний дараа бол одоо эн чи юу яригадаад байна вэ гэхээр бас нэг бас цус руу шууд түүх ус орчмооргүй байна штэ. А дараагаар нь усанд байн оруулаарай гэж зөвлөж байгаа. За усанд оруулах температурыг хүмүүс ярьж байгаа тийм ээ. Ерөөсөө халуун усанд оруулахгүй. Эсвэл хэд хүүтэй усанд оруулахгүй. Яг биеийн температуртай ойролцоо усан тэгтэй жоохон бүлэктер 38 9 градус усанд л оруулахад нормал нь та 40 градус усанд оруулах. А тэгэд энэ дээр заавалчгүй термометр сайн л байхгүй бол яг өөрийнхөө гарынхаа тохоогоо юм гарынхаа юм дээр ингэж гарынхаа артл эсвэл энд дэ юугаа үзээл саа хүргээл миний гарт бүлээхэн тэгэд өөрт таатай мэдрэмж хүний чинь мэдрэхгүй гэсэн байх штэ миний мэдрэмжинд их таатай энэ усанд өөрөө яваад орчих юмсан гэмээр тийм усандаа хөөхтэй оруулж явах хэрэгтэй. За тэгэл яг зүгээр зарим эрдэмтдийн зарим эмчнэрийн зөвлөснөөр ер нь хүүхдээ дархлын системийн хэвийн байдлаад улам хүүхдээ сайжруулъя гэвэл нэг 7 хоногт 1-1 градусаар буулгаж явж хагаад тэгээд карантины усанд сүултээ оруулдаг. Зүгээр карантины ус гэдэг чинь бас их хүүт ус шүү дээ тийм ээ. Нэг 10 хэдэн градустай тийм усанд оруулж болно гэж зөвлөдөг юм. Гэхдээ яг тэ энэнд төр эжийн нар эжийн аав нарын өөрсдийнх нь сонголт ер нь тэгтээ эхлээд ердийн бүлэхэн усанд оруулж яснаа дараагаар нь ерөнхийдөө градусын дуулахад явах юм бол хүүхдийн одоо өлчөр байхад онцгой ач холбогдолтой. Тэгэл хүүхд чинь төрөнгүүтээ төрчлөө дараагаар нь
зум мөнчин голын усыг туулаад гүйжээдэг штэ. Ийм хэмжээнд тэгэнгүү тоол өвдөд байдаг болчихвол бас мөн. Энд чинь юутай холбоотой байнег үү? Нөгөө тогтмол 1 градусын бүлэх ус тасгаагүй байна тий. Тасгаагүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэртээ тэргүй гадаад орчин ширүүн бидний амьдралын ихэс салал гараад ирлээвэл хүссэн хүсээгүй энэ одоо хатуу хуурай орчин, хүйтэн орчинд бид нэр бороон цохиулна, голын ус туулна гэдэг ингээд гарцаагүй ийм юмд одоо тулхаас хойш энийг бэлдээд одоо нөгөө усныхаа температурыг буулгаад оруулаарай гэж байгаа шүү дээ. Тэгэхээр хоёлаа арьсны өвчлөлүүдийн талаар бас үзэгчтэй мэдээлэг. Өнөөдөр ер нь яг хүүхдүүдэд тохиолж байгаа арьсны ямар ямар төрлийн өвчлөлүүд дийлэнхтэй байгаа тань. Ерөнхийдөө одоо арьсны өвчнүүд дотор бас ер нь нэлээ хідэн төрлийн өвчин байдаг. Гэхдээ ерөөсөө зонглох өвчин бол харшлын юмнууд байдаг. Арьсан дээр тууралдууд, атопик дерматитууд, за тэгэд дээрэс нь мөөгөнцрийн өвчнүүд, дээрэс нь түүхий гэж ярьдаг тийм ээ. Тэгэд иймэрхүү арьсны бүрэн бүтэн байдал алдагдсан, микробын халдвараар халдварлагдсан. За тэгэд хоол ундны асуудал дээр асуудал үүссэн. Ер нь харшлын гаршлын юмнууд байгаа. Тэгэхээр харшлын өвчин гэдэг үзэхэр зэрэг юунаас болоод харшил үүсдэг бэ гэдэг ингээд тодорхойлоход эмчнэр маш олон жилийн судалгаа хийгээд миний хувьд гэсэн судалгаа явж байна л да. За тэгэхэд юу ажиглагддаг вэ гэхээр ерөөсөөл нөгөө төрөн битэр ярьжсэн шүү дээ. Эрүүл ихэс эрүүл хүүхэд төрнө гэдэг тэр зарчмыг ярих хэрэгтэй. За тэгэхээр арьсыг огт өвчлүүлэхгүй байхын тулд бид нар юу хийх хэрэгтэй? За нэгдүгээр нь төрөнгөт нь усанд оруулах юм байна. Энэ бол ерөөсөө зүгээр л хүн өөртөө дадал зуршил суулгачих хэрэгтэй асуудал. Хоёрдугаар их гол юм жирэмсэн байхдаа болоод төрсний дараа хоолны тэглэмийг маш зөв сахих хэрэгтэй. Энэ нь өөрөө нөгөө хүүхдийн дархлаажуулалт, нөгөө дархлын системийг хэвийн ажиллуулах. За тэгээд арьсыг хэвийн байлгах гэдэг онцгой ач нөлөөтэй юм байна. За хоолтын тэглэм гэхэр бид нар байнга л ярьдаг. Тийм ээ. Ерөөсөл үндсэн 6 юм бидний организмд орж ирнэ. Эслэг, эрдэс, амин дэм, уург, өөкс, нүүрс усгийн 6 юмар л бид нар организм хийж байгаа. Энийний гол түлшин нүүрс ус байгаа гэж ярьж байгаа тийм ээ. Бусад нь одоо шилхэм бөл өөк тас гэхэд эсийн гатан талын мембраныг, арьсны эсийн гатан талын мембраныг хэвийн байлгаж байгаа бол за уург бол ерөөсөл үндсэн арьсны үндсэн бүтцэн нь болж байгаа тийм ээ. За эслэг гэдэг тэгвэл ямар ач холбогдолтой юм бэ? Эслэг гэхээр зэрэг эн чинь өөр яа гэхээр зэрэг нөгөө сайн микробуудын хоол юм бэ. Нөгөө нь бидний организмд 70% сайн микроб байна гэдэг тийм ээ. Тэгвэл нүүрс ус нөгөө бидний амьдралын одоо тэр эсийн үндсэн элчин тэжээл нь болж байгаа гэж үзэх юм бол энэ илүүтгэрээ юу болж байгаа вэ? Өвч үүсгэдэг микробуудын хоол юм бэ. Дүнг сай битэр бас ярьжсэн шүдний өвчлөлийн хувьд тийм ээ. Жихэр хэдгэр шүд ягаад өвддгийг гэхээр яах вэ? Амны хөндөд хүчлэлэг болоод хүчлэлэг боломгцоо яах вэ гэхээр зэрэг нөгөө муу микробуудыг үржүүлцдэг. Амны хөндөд дотор байдаг муу микробуудыг үржүүлэхээр нөгөө дүүлч нь ураа гэл шүдийг гэмтэгэд эхэлчихэж байгаа штэ. Тэгэхээр эднэр маань тэнцвэртэй байж аж ихийн хөвлөд байгаа хүүхэд маань хөвийн божид төрсний дараа яг энэ дэглэмээ бид нар насан туршдаа л энэ дэглэмээ бариад явах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол 1-5 хоолоо 1-5 гэж үзэх юм бол тийм аасан ногоо юмс үлдснэ нь мах үр дээрээ цагаан эдэтэйгээ байгаал энийгээ баримталж чадах юм бол тийм ээ. За тэгээд зуны цаг болж байгаа учраас маха багсгаач ээ монголчууд махыг маш бага хэрэглэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол их олон зууны туршид манай монголчууд чинь өвлийн цагт нь маха эдээд зуны цагт нь цагаан эдэгээ иддэг байсан. Одоо энэ хэвчлээ эргэс сэрэн амьдралын зөв хэм маягт суралцсан. Ерөөсөө л амьдралын зөв хэм маягтай байх юм бол бидний арьс гөлгөр толгор үрчлээтгүй хуурайшгүй байх нь. А гэхдээ дүнг төрсөн хүүхдэд хүссэн ч хүсээгүй усан дотороос хуурай газар ялангуяа Монгол орн хуурайшл маш ихтэй. Ийм газар орж байгаа болохоор хуурайшл маш их байдаг. Тийм болохоор усанд орууллаа. Усанд орсныхаа дараа бүр өдөртө цаавалчгүй чийгшүүлэгч одоо чийгшүүлэгчийг бол цаавал авчих хэрэгтэй. Хит таны хайрыг харцнаас тань зөөлөн дулаан тэврэлтээс өдөр бүрийн халамжаас мэдэрч хийдэг. Бүхий л хайраа бяцхан үрстэй. Biomon Kids Монголын хамгийн анхны өндөр технологиор бүтсэн хүүхдийн бүтээгдэхүүн. Biomon Kids брэнд дэлхийн багцтай боллоо. Нэрээс эхлэн бүх насны хүүхдийн арьсны онцлогт тохирсон зөөл мэдцтэй. Арьс арчилгааны бүтээгдэхүүнийг нэг дор багтаасан хүүхдийн дэлхийн багц томоохон сүлжээ супермаркет болон Монс эмийн сангийн салбаруудаар худалдаалагдж байна. Өхөөртөн үрсийн анхны өдрөөс эхлэн үргэлж хамт. Biomon Kids брэнд.
арсны асуудлууд маань ерөөхдөө харшлын эдийлэх шалтгаан, харшлын гаралтайгаас болж байна. Тэгэхээр яг харшлын гаралтай эмчилгээд арсны эмчилгээнд манай эцэгчүүд маш олон төрлийн тос, тэ, бэлтэмлүүдийг хэрэглэдэг. За, ийм хэрэглээ гэхэд бид нэр яг цаг нараар нь уугаад эмчийн заавар зөвлгөөрөөр уудаг бол арсны өвчлүүд төр манай эцэгчүүд дур мэднэ, янз бүрийн тос төрхөх, тэ, эсвэл гинт санахаараа төрхөх гэдэг нөө одоо яг зөв эрүүл мэндийг яг баримтлах хэвээр дэглэмээ алдаад байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь яг арсны асуудалтай үед ямар төрлийн тоснууд хэрэглэх ёстой вэ? Юу хэрэглэж болохгүй? За, дамдмаа хүүхдэд гармантотос хэрэглэх нь зөв буруу юу гэдээ маш олон асуудлууд байдаг шүү. Арсны өвчний үед бол бид нэр ер нь нэгдүгээр хамгийн гол нэгдүгээр хэрэг нь уртсан сэргийлт. Ерөөсөл өвдүүлэх гэх. Тэрэн дээр би бүр онцгой хэлээд байгаа шүү дээ. Чийгшүүлэгчийг өдөр сайн төрөх, маш сайн өдөр тутанд арс чийгтэй байвал өвддөггүй. Чийгшүүлэгч нь алдагдаад тэгэхээр нөгөө гуйжлт можлт нь буруу яваал, тэгэл арзаагаа сэржээгээл ургаал, тэгэл энэнд дээр чинь нөгөө өвчин үүсгэж микробод үржээл, ингээл атопик дерматит юм уу, ерөнхийдөө ингээд харшлын нөгөө одоо янз бүрийн юм гараад ирчихдэг. Тийм учраас арсыг усан дүдр болохоо оруулж байгаа чи өшөө дээрээс нь чийгшүүлэгчээс сайн төрхөөч. Тэгэд бас нэг сони юм байдаг юм байна. Бидний гений мэдээлэл 500 жилдээ одоо нэг өөрчлөгддөг. Зүгээр хүний хувьд бол би саяны тэр COVID-19-ыг өвчлүүлж байгаа коронавирусын хувьд яриаггүй шүү дээ. Тэрний гений мэдээллийг одоо өөрчлөлтөө учраас л ингээд дэлхийд тэр дахал гарч байна. Гэтэл хүний гений мэдээлэл гэдэг тэр зүгээр ДНК, РНК-тай адилхан солигддог биш. Тийм болохоор зэрэг энэ сүүлний тос гэд манайх одоо манай биомын хийцэн биш үү? Энэ сүүлний тосыг хэрэглэхэд бол манай хүмүүсд хамаагүй харшил өгөх нь хайцсангүй гайгүй. За, тэгэд харшлын тосыг яриад байна, тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрх нь ерөөсө харшил үүсэх гэж сэргэлээд одоо би хэлсэн, тийм ээ. Зөв хоолоо идэж. Тэгэд энэ дэр хоёр дахь гол анхаарах юм нь нойрны асуудал, энэ дэр бүх дэлхийн даяар анхаарах. Хүүхдүүдийг ерөөхдөө ядардаг гэдээ ярьдаг байсан бол одоо хүүхдүүд хамгийн их ядардаг, стрессддэг, тийм ээ. Тэрнээсээ болоод өвчлөдөг. Арсны үндсэн өвчлөлийг үүсгдэг үндсэн юм ерөөсө стресс гэдэг ааш. Хүүхдээ маш сайн амарч унтуулаач, унтуулж байгаач. Тэгэд ээж аав бүр онцгой хүүхдтэйг анхаарч ярилцж байгаач, амьд тартилцаа үүсэхгүй. Нөгөө л компьютер, лаптопо барил, эсвэл гаравцаа барил суух юм бол тэгэл арсны өвчнүүдэр өвчлөх магадлал нь бас өндөр болчихж байгаа. Тэгэд дээрэс нь яах вэ гэхээр зэрэг чийг өдөр болгон усанд оруулахаас хасан чийгшүүлэгчээ сайн хэрглэж. За, тэгэд ер нь яраа үед нь бид нэр ингэж анхаарч яснаа. Жохон томорхоор нь цаа за одоо эсвэл угаасаа нэг тэрте тэргүй нас бид гүйцээд нас бид гүйцэх юм байна те. Хүүхэд томроод эхлэхээр бүр галцаагүй дандаа чэвшүүлэгчээ түрхээл өдөр болгон тосоо түрхээд чадахгүй болохоор орхицдаг. А гэтэл гадаа энэ хуурай орчинд гал дахиад цайртаал ингээл арьсан дэгүр юм гараад эхэлдэг. Тийм болохоор тосоо сайн үргэлж хэрглэж байгаа чи. Тэгээд нэг уламжлалт энэ сүүлний тос бол үнэхээр бас гайхалтай. За, түрүүн надаас асуусан тэр гормонтой тосны тухай ярьжсэн тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө эцэг аав нарыг ажиглаад байхад ирээл үзүүлэхээр манай хүүхдээ арьсан дэгүр бирдэг гэдэг хэлсэн. Тэгэнгүүт нь би синфланы мас түрхчихсэн, гидр гарцаан түрхчихсэн гэдэг дандаа гормонтой тос яриад байдаг байхгүй юу? Нэг хэсэг энийг санал болгодог байсан тийм ээ. Нэг хэсэг бас энийг санал болгодог байсан. Тэр бол дадал зуршлуулаад үлдчихэлдэ. Тэгэхээр энэ маш аюултай юм байна гэдээ одоо сүүлийн үед үзээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол гормонтой тосноос болоод яаж байгаа вэ гэхээр зэрэг нөгөө арьсны тэнцвэртэй арьсны ургах одоо тэр эсэн чинь нөгөө солигдож өөрчлөгдөж явах тэнцвэртэй байдал алдагдаад тэгээд бас юу нөхөн төлжилтэн дээр нөлөө үзүүлээд тэгээд байнгын юм гардаг болоод үлдчихдэг юм байна. Тэрнийгээ дүрхээр нэг намддаг тэгээд дүрхгүй. Тэгээд тэрнийг олон жил удаан хэрэглэх юм бол бүр салхаа болдог. Тэгээд арьсны одоо магадгүй дараачийн өвчлөлтүүд үүсэх, хатангарчлал үүсэх, зүв буруу одоо өөрөглөх юм бол экологийн тэнцвэртэй байдал алдагдлаа гэдэг шиг арьсныхаа экологийн тэнцвэртэй байдлыг алдагдуулаа хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэн дээр хүмүүс одоо ийм учраас ер нь арьсыг дөнгө төрхөн өдрөөс нь ахуулаад анхаарал чийл гэж хэлээд байгаа. Тэгэд за их дур өөрийнхөө дуртай тосоо авч хэрэглээд байж ерөөсө болохгүй. Хүүхдэд хэрглэж байгаа тос маань арьс маш эмзэг нөгөө яг хүүхдтэй өсөн болж байгаа тайлбар хийсэн гэсэн санаа томроод байгаа таардаг эсгүүлийн энэ хүн энийг хэрэглээ зүгээр болсон гэлээ гэх манайхан ам дамжиж яриад хэрэглээд байдаг те өдөрт яг хэдэн удаа хэрэглэх ёстой вэ, хэр удаан хэрэглэх ёстой гэх ийм зүйл нь байхгүй байгаа. Байхгүйгаас гадна сайн гэснийг авахчихж байгаа байхгүй юу? Ер нь бол хинч гэсэн нэг талаараа те. Гэтэл энэ маань монгол хүний арьсан тохирох уу? За, хүүхдийн маань арьс
хэдийн үед нь улаа чимцгэлээд байна. Юу тохирохгүй байна гэдгийг сайн анзаарч хэрэгтэй. Тэгээд яраа хүүхдэр харахаар 3 үнц юм ажиглаж байгаа юм. Нэгдүгээрх нь одоо арьс хуур ашиг. Хоёрдугаарх нь нурах. Гуравдугаарх нь нөгөө туурлт гарах гэсэн ийм үнц 3 юм байгаа даа байхгүй юу? Тэгэхээр дөнгөж төрсөн хүүхдэд төр бид нэр нуралт гэдэг юм дээр бас няраа хүүхдэд онцгой анхаарч явах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол одоо нөгөө хүүхдэд чинь бас хөдөлгөө мөдөлгөө багтаа байдаг болохоор ялангуяа нугласттай газруудаар нурчдаг. Арьсны гадна талын өнгөрнүүд нь ингээд арилжж байгаа гэсэн үг. Энэ үед өвдөлт маш их хөгддөг өгөөд хүүхд их уйлдаг. Тэгэхээр зэрэгэл нөгөө ээж аанаар сандраад тэрнийг нь үсгэхээсээ илүү аа тэгээд байнгын цагтнаа гэдэг чинь хүүхдэд их цаг. Тэрнээс гадна нуралтын дээр ч өвдөлт үсэж байгаа байхгүй. Нөгөө арьснаас гадна өнгө хайлгаад бодохоор улайгаад нураад тэгээд дээр нь микроб үрчгэн амархан. Тэр чинь маш тэжэлт орчин байгаа байхгүй. Нөгөө өвчин үүсдэг микроб үрчгэн. Тэгээд тийм тохиолдолд үргэлж угаагаад тосоод үрхээд тэрнээс гадна цацлах хэрэглэх хэрэгтэй. За цацлагууд дотроос надад хамгийн их таалагдсан юм энэ мус косметик хийсэн хүүхдийн тайлх цацлага наач байна л да. Энэ ногоон цайтай. Ногоон цайтай байна гэдэг нь өөрөө ямар ач холбогдолтой танин гэдэг аргаах бодисэд гэн. Аа тэгээд нялцаасан зүйл дээр энэ ногоон цай одоо бид нар чи мэдхгүй л байхад чамайг бүр жижигхэн байх үед чинь юу яадаг байсан бэ? Бид нар бол одоо ичээ аавнаар яадаг өгөхөр ногоон цай шигшиж нунтглаад тэгэд хийчдэг байсан байхгүй юу? Тэгмэгч дорхны аргаах үйлчлэгээтэй. Тэгэд хүүхдийн нуралт айгүй амархан зүгээр болдог. Тэгэхээр дөнгө төрсэн ичээ нарт би юу зөвлөх гэдэг нь нөхөр жихнийх нь автлыг тэр суух арьсны нугарс нугласта эсгүүдийн дандаа шалгаж үзэж угаагаад тэгэд ногоон цайны цацлах бол зүгээрээ л гэж би зөвлөх гэдэг юм да. Тэгэд энэ дүрхэж байгаа тоснуудаа маш сайн судлах хэрэгтэй. Нимэлт орсон хурц үнэртэй тэгээд дээрэс нь өнгийн хувиргасан одоо нөгөө химийн бодис агуулсан ийм юмнуудыг нөгөө түрүүн химийн бодис агуулсан хоол хүнсийг жирэмсэн ээж хөхүүлээч хэргэлж болохгүй гэдэгтэй адилхан энэ ч өөрөө арьсны нөхөн төлжилт арьсны ургалт арьсны хэвийн байх гэдэг онцгой гац нөлөө үзүүлж штэ яг тэрнтэй адилхан төрхөх тосондоо тэрний онцгой анхаарах хэрэгтэй заавалчгүй гадна талынх нь танилцуулгын үзэд энд е орсон байдаг тийм ээ европ стандарт гэдэг байж байгаа шүү дээ аль эсвэл үнэртэн орсон байдаг парабен агуулсан байдаг гэх мэтлэн гээд цочрох зүйл ихтэй имийг бол хүүхдийн арьсанд хүрэх нь туйлын тохиромж муутай тэгээд дээрэс нь арьсыг маш их чийгтэй байлгаад тэгээд усан дандаа оруулж авах юм бол юу яахгүй тийм ээ арьсны арчилгаан дээр тэгээд иллиг массажийг хийж нөгөө цусан хангамж арьсны цусан хангамжийг сайжруулах юм бол энэ дээр онцгой ач холбогдолтой иллиг массаж хийхтэй хуурай гараараа хийхээсээ илүү энэ хоньны сүлттэй тос гэдэг энэ нэг үнэр мөнрийн дарчсан их айтайхан тос байдаг юм та энэ тосыг хэрглэж байхад бол бас их зүгээр байдгийн билээ тийм байна тий. За тэгэд энэ эднэр бол надад зүгээр ерөнхийдөө айгүйх таалагддаг байхгүй юу. За тэгэд бас усанд оруулахдаа өдөр болгон шампунаар угаад гадаж болохгүй. За эдний энэ мон косметиксийн юу байна л та шампунь байгаа маш бага хэмжээгээр хүүхдэд хэрэглэж болно. Гэхдээ усанд оруулдаг зорилгын хэрэглэлээ шүү дээ. Дандаа шампунь дадаж болохгүй. Үнжиж хонж зүгээр усанд оруулах зорилго бол арьсанд чийгшил өгөөд нөгөө усан дотор байсан хүүхдийг уснаас цаа усанд оруулахдаа яаж оруулах вөхөр усаа карантиныхаа усыг авч тавьчиж хагаад 2 цагийн дараа эсвэл хонолсон усаараа ч юм уу. За тэгээд нөгөө шүлэнд оруулдаг тийм ээ. Ясны доор ясны шүлэнд оруулдаг гэх мэтлэг. А энэ иллиг дээр яг нөгөө хүүхдийн хийх хуй гэж юм байдаг тийм ээ. Хоньны сүлттэй тос чинь тэрнийг дарахад гидсэнд иллиг хийхэд энэ бол онцгой ач холбогдолтой байдаг. Юмс косметикийн энэ тос эднэр бол ер нь байгалийн гаралтай хиймэл юм байхгүй байгаа болохоор надад таалагддаг юм а. За тэрнээс гадна дараа чи нэг гол чухал арьсан дээр анхаарах нэг юм бол энэ нойрны асуудал гэж би түрүү хэлчихсэн шүү дээ. Дархлын системийг чсэн хэвийн болгоход энэ асуудал төр ерөөсө орчин үед нэлээд их шуугиан тарьж байгаа юм нойрны асуудал байгаа. Тэгэхээр хүүхдийн нойр 3 сар хүртэл ямар ч эмэг замбраагүй байж болно гэж байна. Адд болдог. Яг нэг цаг хөхөөл нэг цаг унтаал ингээл явж болно. Гэхдээ 3 сартаа болсноос хойш яг хөхөө зэрэг ерөнхийдөө өдөрт цаг 30 минутаас 3 цаг унтаа шөндөө ер нь 6-аас 8 цаг 8-аас 12 цаг унтчих хэвчтэй. Яг энэ үед яадаг хөхөө зэрэг нойрны цикл чинь нөгөө өнгөц гүн зүүдний нойр гэж яваад гүн нойронд нь болохоор зэрэг арьсны идсүүдийг хэвийн болгодог тэр үйл ажиллагаа яг явдаг. Өснө төлжүүлэх. Тийм учраас энэ үед эхлээд
Одоо ялангуяа 22 цагаас 03 цагийн хооронд тэр мелатонин гэдэг уур тархинаас ялгарч байгаа бодис маань өөрөө яад гэхээр зэрэг нойрыг эхлүүлж байгаа. За энэний дараа адреналин гэдэг гормон ялгараад нойрыг цогцоллоо явцдаг өнгөц гүн нойр. Гүн нойронд юу явдгийг гэхээр арьсны нүхэн төлчилж явагддаг. Мэдрэлийн эсүүдийн нүхэн төлчилж явагддаг. Микробуудын тэнцвэртэй байдал хэвэн болж идэг. Тэгэхээр хүүхдийг аль болохоор харанхуй нөхцөл тэгээ сэрүүхэн гэдэг ааш та нэг 18 градус орчим нөхцөлд шүн сайн унтуулж амруулж явах юм бол тэр цагтнуур маачур одоо тэр айгүй гайг болох нэ. Дараах тэгээд нэвтрүүлэгтээ маань Mons Cosmetics компани Biomon Kids брэнд маань хамтарч ажиллаж байгаа. Тэгээд мэрэгжлийн эмчийн зөвлөгөө та бүхэндээ хүргэж байгаа. Тэгээд Biomon Kids брэндийн маань хамт олны одоо энэхүү одоо бүтээгдэхүүний танилцуулгыг бид бэлдсэн байгаа. Мөн яг арьсны тухайд сонирхолтой те үзэгчдээс хамгийн их асуулт асуудаг хариултуудыг бас зөвлөгөө байдлаар үзэгчдээ хүргэхээр бэлдсэн байгаа. Та бүхэн маань хүлээ авна. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ цэвэр байгалийн гаралтай, органик орц найрлагатай Biomon Kids хүүхдийн арьс арчилгааны бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Biomon Kids хүүхдийн арьс арчилгааны бүтээгдэхүүний онцлог байгалийн гаралтай, цэвэр органик орц найрлагатай, хүүхдийн арьсны pH-д анхаарал хандуулж хийгдсэн зөөлөн бүтэцтэй. Хүүхдийн арьсны чигийг хамгаалж, арьсыг гадны нөлөөнөөс хамгаалдаг, арьсны бүтцэд агуулагддаг крематтэй. Эмзэг мэдрэмтгий арьсыг хамгаалах номер 1 орц болох календула цэцгийн хандийг агуулсан. Парабены агуулмжгүй Монголын хамгийн анхны дэвшилтэт технологи найдвартай орцуудаар хийгдсэн хүүхдийн арьс арчилгааны цогц бүтээгдэхүүн юм. Бүхэл хайраа бяцхан өрстэй Biomon Kids биеийн шингэн саван шампоныг танилцуулж байна. Хүүхдийн биеийн шингэн саван шампон. Хүүхдийн ус болон арьсны өнгөн давхаргыг гэмтээлгүй зөөлнөр угаан тайвшруулан амрааж эмзэгшил хуурайшлаас хамгаалах сэргийлэх үйлчилгээтэй. Онцлог давуу тал: арьсны чийгийг хадгалж, гадны нөлөөнөөс хамгаалж, алдагдсан липидүүдийг нөхөн төлжүүлэх чадвартай арьсны бүтцэд агуулагддаг керамидийг агуулсан. Хүүхдийн эмзэг мэдрэмтгий арьсыг хамгаалах номер 1 орц найрлага болох календула цэцгийн хандтай. Манго жимсний эфирийн тостой учир арьсанд харшил өгөхгүй. Арьсны бохирдлыг зөөлөн аргаар цэвэрлэж, чийгшлийг хадгалах сүүлийн үеийн дэвшилтэт технологиор хийгдсэн нүд хорсохгүй хиймэл өнгө өнөргүй нойлсартаагаас хэрэглэх боломжтой. Бүхэл хайраа бяцхан өрстэй Biomon Kids хүүхдийн чийгшүүлэгч лосьоныг танилцуулж байна. Хүүхдийн чийгшүүлэгч лосьон. Байгалийн цэвэр календула цэцгийн хандтай лосьон нь арьсанд хурдан шингэж, гүн чийгшүүлэн, эмзэгшил хуурайшлыг бууруулж тайвшруулах ба хүүхдийн арьсыг чийглэг зөөлөн булбраа хивээр хадгалах бэхжүүлэх үйлчилгээтэй. Онцлог давуу тал: хүүхдийн эмзэг мэдрэмтгий арьсыг хамгаалах номер 1 орц найрлага болох календула цэцгийн хандийг агуулсан. Манго жимсний эфирийн тостой учир арьсанд харшил өгөхгүй. Хиймэл өнгө өнөргүй, шахуургийн хушуу налуу учир цацагдахгүй, нэг гараараа авахар хэлбраар хийгдсэн. Нойл сартаагаас хэрэглэх боломжтой. Бүхэл хайраа бяцхан өрстэй Biomon Kids хүүхдийн цацлагыг танилцуулж байна. Хүүхдийн цацлаг. Хүүхдийн арьсан дээрх илүүдэл чигийг шингээж, нэрах хүүхдийн арьсыг нурах, цочрох, эмзэгшгээ сэргийлэх үйлчилгээтэй. Мөн арьсны өрөлтийг бууруулж, таатай мэдрэмжийг төрүүлнэ. Онцлог давуу тал: хүүхдийн эмзэг мэдрэмтгий арьсыг хамгаалах ногоон цайны хандтай. Хүүхдийн биеийн дэх илүүдэл чигийг шингээж авна, нунтаг ногоон цай хуурай хандаар хийсэн байгалийн эрдэс болох цайрын оксидийг агуулсан. Дауны өрөлтөөс үүсэх арьсны цочрлыг багасгана. Жив хэрэглэх үед арьсыг цочирж нурхаа сэргийлж, хүүхдийн арьсыг үргэлж хураа байхад туслана. Бүхэл хайраа бяцхан өрстэй Biomon Kids хүүхдийн хоньны сүлтэй тосыг танилцуулж байна. Хоньны сүлтэй тос. Хоньны сүлтэй тос биохимийн найрлагын хувьд ханаагүй тосны хүчил болох DCAK аминдэмүүдийг агуулдаг тул арьсыг зөөлрүүл, чигшүүлэх, эдэсийн нөхөн төлжүүлэх, тэжээлийн хүчлүүдээр хангаж, уян хатан чанарыг сайжруулах үйлчилгээтэй. Онцлог давуу тал: уламжлалт дараагаар шаргааж, дэвшилтэт технологитой хослуулан гаргаж авсан цэвэр органик бүтээгдэхүүн юм. Бүхэл хайраа бяцхан өрстэй урайтай, цэвэр байгалийн гаралтай, органик орц найрлагатай Biomon Kids арьс арчилгааны бүтээгдэхүүнийг бяцхан хүүхдүүдэд зориуллаа. K
Тэд таны хайрыг харцнаас тань зөөлөн дулаан тэврэлтээс өдөр бүрийн халамжаас мэдэрч хийдэг. Бүхий л хайраа бяцхан үрстэй. Biomon Kids Монголын хамгийн анхны өндөр технологиор бүтсэн хүүхдийн бүтээгдэхүүн. Biomon Kids брэнд бэлгийн багцтай боллоо. Нэрээс эхлэн бүх насны хүүхдийн арьсны онцлогт тохирсон зөөл мэдцтэй. Арьс арчилгааны бүтээгдэхүүнийг нэг дор багтаасан хүүхдийн бэлгийн багц томоохон сүлжээ супермаркет болон Монс эмийн сангийн салбаруудаар худалдаалагдаж байна. Өхөөртөн үрсийн анхны өдрөөс эхлэн үргэлж хамт. Biomon Kids брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mons Cosmetics Biomon Kids хүүхдийн арьс арчилгааны бүтээгдэхүүн. Эхэмч нэвтрүүлэгтэй хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дүнгийн эмчигээ зөвлөгөө хүргэлээ. Үргэлжлүүлээд баярын эмчтэйгээ бид хүүхдийн дархлаа гэсэн сэдвийн хүрээнд ярилцъя. Тэгэхээр эцэгчүүдийн донд хүүхдийнхээ дархлааг дэмжих, эрүүл байлгах гэдэг энэ тал дээр маш их анхаардаг. Тэгэхээр хоёлаа ер нь дархлаа гэж юу вэ гэсэн асуултаас эхлэе. За, ерөнхийдөө бидний организм маш олон систем эргтнүүдээс бүрддэг, тийм ээ. Тэрний нэг гол нэг эргэтэн систем бол дархлааны систем байгаа. За, дархлааны систем гэхээр юу гэсэн үг вэ гэхээр уурга тархинд одоо төв нь явдаг, өөрөөр хэлбэл засгийн газар гэсэн үг шүү дээ, улс орнтой л адилхан. Манай улсад одоо цэргүүд байна. Хилийн цэргүүд, ерөн цэргүүд гадны дайсан орж ирэх юм бол устдаг. Хэрвээ дайс нь бүн хүчээр ороод ирэх юм бол цэргүүд мэн байлдаад бид нэрийг хамгаална. А гэтэл дотоодын одоо жишээлх юм бол дотоодод байж байгаа хулгайч мулгайч одоо байдаг юм уу дээрмч гэхээр энтэй тэмцдэг бас цэргэлэх цагтаа байна. Яг энэтэй адилхан организм нь яах нь вэ? Өдөр болгон гадны товтлогонд үрччихэдэг. Одоо микровирус орж ирдэг гэх нь бид нар харахгүй боловч дотор талаасаа өгсөн эдэсүүд болон бас эдэсүүд манд биднээс зарим нь буруу хөгжөөд явцдаг. Одоо хулгайч дээрмч хүмүүс байна гэдэг чинь тэр хүмүүс биднээртэй адилхан сэтгэхгүй байна шүү дээ. Ямар ч юмэр одоо юм олж олчих гэж бодож байгаатай адилхан тийм ээ. Тэгвэл энийг одоо нөгөө цагдаа нар чинь одоо шүүх сэргийлэх байгууллагууд чинь тэмцэлтэж байгаа юм зүтэй. Яг энэтэй адилхан бидний ингээд тайлбарлал тээ. Тий, яг ингээд ингээд тайлбарлаад улс орнд. Ер нь бидний организм бол яг улс орнтой адилхан байдаг. Ер нь бол удирдлагтай төв одоо удирдлага байна. Дараагаар нь хамгаалтын системүүдтэй гал команд одоо гал гардаа гэхэд гал командынхан гүйчжээд галын нутрац шишээтэй. Эрүүл мэндийн байгууллага гэхэд одоо тэр нөгөө өвчлсөн юмнуудыг нөгөө дархлааны систем чинь дийлэхэ болоод энд орж ирсэн юмнууд одоо хавдар болдог ч юм уу бүр гадны дотны дайснууд дийлэхэ болвол одоо эмнэлэг гээд байж байгаатай адилхан бас бидний организмд байнга юм байдаг. Бид нар ер нь яагаад эдгэрчдгийг ихэр бас нэг юм тарианаас яг юм тариа тодорхой хэмжээгээр нөлөөлөх боловч юм тарианаас биш бидний дархлааны систем өөрснийг мань доторхос минь дандаа эмчилж яадаг. За, ийм учраас дархлааны систем гэж ер нь байна. Дархлааны систем хэрвээ байхгүй болчвол жишээлх юм бол одоо ярьж байгаа штэ тэр аюулгүй дархлааны системийг бүрэн устгадаг вирус орж ирэхээр нөгөөхэд байхгийн халбар хүний дархлал хомсдлын хам шинж гэж илэрж байгаа тийм ээ. Энэ үед л дархлал уннаа гэхээс биш бусд үед тэр дархлааны систем бүрэн унана гэж юм байхгүй. Тэгэхээр бас ижээ аав нар нэг сандраад байх юм байхгүйгаас дархлааны систем хизээд байдгараа л байна. Тэр бол унаа далга болчихно гэж байхгүй. Сургалт бол тасралтгүй явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол шинэ орчинд тасан цогцч яадаг тий? Тий, сургалт явж байгаа. Миний организмаас маш их дархлааны эсүүд бий болно. Чөмгөнд боловсроод тэгээд сургалт таана явах хөөр сэрвсрэв болчирханд яваад ингээд одоо цэргүүд бэлэн болох нь шүү. Гадны дайсныг чи танинд би тань. Энэ нь бол зүгээр энгийн дархлал. Одоо ер нь ингээд бэ байж байгаатай юм уу? Ямар нэгэн хүүхэд байж байгаатай гадны нөлөө байсан ч гэсэн жишээлхэн бол гадны хүчтэй нөлөө гэдэг үзэхэд өвчин биш юм аа гэхэд түлэгдэлтэй шүү дээ. Нөгөө дархлааны системийн чи эсвэл дорнгохно ажиллаад дотроос нь төлжүүлээд ургуулад ингээ янзлаа тэгээд итгэрүүлчихэж тийм ээ. Энийн тодорхой хэмжээгээр бид нэр гаднаас нь нөлөөлөн дотроос нь ийм өгч болно. Гэхдээ микровирус эсрэг юмнуудыг нь итгэрчихэж байгаа. А ханиа төрлөө. Ханиа төрөнгөө зүгээр тусалж байгаа болохоос биш. Дархлааны систем нь өөртөө тэр өгсөн орж ирсэн микробуудыг устгаад устгаар чинь цаана нь одоо элдэн янзын өгсөн эдэсүүд байна. Тэрнийг бас дархлааны систем нь устгаад ингээл яваад бидний дархлааны систем өдөр тутамдаа ажиллаж байгаа байхгүй юу? Тэгвэл одоо ана эцэгчүүдийн хувьд те өөрсдөө ч тэр хүүхдтэй ч тэр за дархлаагаа дэмжих зорилгоор маш их хэмжээний витамин
За тусалтаараа хийлэгдэх болцсон сүлээд энэ нь ер нь одоо хэр бол ер нь тусалтаараа юм нэмэлт витаминууд хүнсний бүтээгдэхүүн юмнуудыг ер нь заавал хэрэглэх шаардлага байгаа юу? За ер нь бол ялангуяа залуу организмуд дээр гэх юм уу ер нь бол одоо дархлын юмнуудыг дархлал дэмжинэ гэдэг зорилгоор ер нь туслын тусал ер нь том хүн гэсэн хийлгэж байгаа юм билээ. Ер нь ижил амнарсан хүүхдэд тусал хийх маш сонирхолтой. Энэ бол уулын санаанд дэмжиж гин гэж бодож байгаа боловч энэ бол дархлын системийг дэмжих биш эсэргээрээ аюултай байдлыг үүсгэж болно. Дарангуйлж болно. Үйл ажиллагаанд нь садаа болоод байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол би нэг дархлын эс байжтал би нэг дайсныг хараад онцлох гэж сууж байсан чинь авичаад надыг өөр юм бас гэмтээс магадлал байгаа байгаа байхгүй юу? Тийм байнгын зааварчлага өгөөд ин гэсэн. Тэгэх юм бол бас өвчин чи эдгэрчихгүй улам хүндэрч ирсэн хандар штэ. Тэгэхээр тэр тусмаа бас л нөгөө экологийн тэнцвэртэй байдалтай холбоотой туслыг бол ер нь хийхэд ялангуяа суцаар элдвийн анзын тариа хийхэд бол дэлхийн нийтээр 20-д байгаа штэ. Энэ бол үнэхэрийн одоо COVID-19 гарчихсан байж байгаа. Энэ тохиолдолд маш хурдтайгаар энэ чинь бол өөрөө маш шин вирус гэдэг байгаа штэ. Шинчлэгдсэн вирус. Энэ бол маш бүх бидний организмыг аюулгүй сайн мэддэг болчихсон. Маш хурдтай өхөлт үргэлдэг. Маш олон эрхтний дутам хүчлэл зэрэг дайрч чаддаг. Ийм учраас энэ үед бол бид нэр туслахын. Энэ үед бол стандарт гаргаад ингэж эмчилгээ. А гэтэл зүгээр ерхий нэг каня төрсний төлөө туслах хийлгэн гэдэг бол хамгийн утгагүй асуудал байгаа байхгүй юу? Тэрнийг бидний дархлын систем эмчилчих чадвартай. За витаминуудын хувьд ярий. Түрүүн би ярьжсэн та бидний организм хэрэгцээтэй эсүүдийн нөхөн төлжөх, эсүүдийг эрүүл байлгах, дархлын системийг хэвээ ажиллуулахад онцгой нөлөөтэй хэдхэн л юм багт байгаа. Нэгдүгээрх нь хоолны асуудал тийм ээ. Энийн дээр нүүр сусны хэрэглэг кетрүүлэхгүй, бас элдвийн янзын дарамт үзүүлэхгүй байх зөв хооллох асуудал яригдаж байгаа. Хоёрдугаарх нь маш эерэг зөв сэтгэлгээтэй. Өөрөөр хэлэх юм бол организм дотор чинь бид нар харахгүй байгаа болохоос биш бидний сэтгэл гэдэг нэг юм байна штэ. Энэ өөрөө оюун бодол сэтгэл энэ өөрөө биднийг дандаа удирдахдаг бид нар харахгүй. Гэхдээ энэ маань эрэг байжээж эсүүдийн үйл ажиллагааг хэвээ явуулдаг. Сөрөг байх тусмаа яах вэ гэхээр нөгөө организмд явж байгаа процессыг тасалтуулад буруу химийн урвалуудыг явуулаад ингэж өвчний маань гүнзгийрүүлээд байдаг учраас дархлын системд асар халтай. Өөрөөр хэлэх юм бол дархлын систем маань ажиллах хийх гэж тал нэг команд орж ирэл нэг химийн буруу юм орж ирэл ингээл гимтэй гэд явцдаг болохоор энэ айгүй онцгүй. За дараачихын асуудал дээр юу яригдаж байна вэ гэхээр зэрэг илүүдл нүүр сусны асуудал. Тэр чихрийн асуудал яж байгаа тийм ээ. Энэ бол ерөөсөө хит одоо илүүдл нүүр сус үүсэж эхлэхээр организмд чинь хит одоо буруу үйл ажиллагаанууд явагдаад эхэлчихдэг. Тэгээд нөгөө харшлын юм гараад ирчихэж байгаа байхгүй юу? Илүү нэмэлт одоо юм гэдэг чинь одоо витаминууд гэсэн ялгаагүй илүүдх юм бол аюултай, багтах юм бол аюултай. Гэхдээ Монголд нэг ганц бүр үнэхээр организмд гаднаас орж ирдгөө дотроос бид нар идэж явахнаас маш бага авдаг витамин бол витамин D3 байгаад байгаа. Витамин D3-ыг бол ер нь бархал хүн болгон хэрэглэхгүй бол Монгол орны хувьд аюултай байсан боловч сая COVID-19-ийн судалгаануудыг хараад үзэхэд сүүлийн зүгээр бас зарим эрдэмтдийн судалгааг би харсан л да. Тэгсэн чинь витамин D3 дутагдaltaй хүмүүс хамгийн хурдтай өвчин. Тэгэхээр дархлал энэ системийн хэвийн байлгах гэж витамин D-г оролцсон их чухал байдаг. Дээрэс нь арсны өвчнүүдэд. Одоо энэ сүүлийн үеийн судалгаан дээр яг арсны атопик дерматиттэй юм уу? Үнэхээр арсны өвчин салахгүй байгаа хүүхдүүд төр хүн том хүн хүүхдүүд төр ерөөсө 2000 олон улсын нэгж витамин D-г нэлээд удаа хэрэглэсний дараа энэ эдгэрч ийн гэсэн ийм бас судалгаа гарчсан байж байгаа. Витамин D-г 2000 олон улсын нэгж гэдэг нь өөрөө яг энэ харшлын үндсэн эмчилгээ юм байна гэдэг ийм судалгаа гарцсан байж байгаа. За дараагийн нэг асуудал нь энэ нойрны асуудал. Нөгөө няраа хүүхдийн арчлагаан дээр түрүүн би ярьжсэн бол дахиад нойрны асуудал. Нойр өөрөө ерөөсө 3 пазаар явдаг. Өнгөц, гүн, зүудний нойр гэд энэ 3 шөнийн турш 3-4 үйлчлэлээр явдаг байхгүй юу? Өдөрч гэсэн бас унтахад гарч ялгарна. Тэгэхээр энд явж байгаа үйл ажил нь ямар зориултэй гэдгээр ерөнхийдөө яг урт удаан хугацааны ой санамжийг хэвийн барихад онцгой ачаал бүтэлтэй байдаг. Тэрэн дээр дархлын системийг яг хэвийн ажиллуулж байгаа тэр гүн нойр гэдэг юм нь өөрөөр хэлэх юм тайгуу чухал. Гүн нойрон дээр өсөлтийн даавар ялгарсан гута юу болдгийг гэхээр бүх эдсүүдийг өсгөж нөгөө дархлын эсийг зүв байранд нь оруулж арсны нөхөн төлчдөг зүв байранд нь оруулдаг болохоор ерөөсөө одоо орчин үед ерөөсөө хамгийн чухал юм биднэрт нойр юм байна. Нойрыг эмтэй адилхан үйлчлэгээтэй. За тэгэд нөгөө амар тайван байдал эерэг бодол гэсэн дараа чинь нэг чухал юм нь ус уух асуудал шүү. Усны хэрэглээ. Ерөөсөө
усыг хүүхдэд килограмм биеийн цэн тутамд нь 50 мл-ээр за өгнө гэсэн том хүмүүс өдөртөө 2-2.5 3 литр усыг ууж гэдэг. Тэгэхээр хүүхдтэр хэрвээ арьс тань хүүхдийн арьсанд чийгшил дутагдаад ер нь чийгшил дутагдана гэдэг юм яриад байгаа шүү дээ. Усан дандаа оруулж байгаа чийгшүүлэгч тос түрхж байгаас энэ нь өөрөө арьсны өвчнөөс онцгой сэргийлэх ач холбогдолтой юм байна гэдгийг одоо судалгаагаар баталлаа гэж яриад байгаа тийм ээ. Тэгвэл чийгшил өөхөд бас нэг чухал юм юу вэ нөхөр ус уух асуудал. Арьсыг одоо хэвийн байлгая гэвэл усыг килограмм биеийн жин тутамд нь 50 мл уулгаж гэж байгаа. За яг хөө дэлхийн эрүүл мэндийн байгууллага 6 сар хүртэл хүүхдэд ус уулгахгүй гэж байгаа боловч танаа хүүхдэд арьсан дээгүүр туурал туураад эхэлчихсэн байж байгаа. Арьс хуур ашилт явагдаад байгаа бол заавалчгүй ус өөх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол усаа өгтөө 5 хилтэй хүүхдэд 250 грамм ус өгөх юм аа да тийм ээ 5-5-25 гэдэг. Гэтэл энийг нэг дор өгч үзэх бас болохгүй. Бага багаар өдөрт хэд хуваагаад нэг удаа өгтөө 30 грамм, дараагийн удаа өгтөө 50 грамм ч юм уу ингэж нэг бага багаар өгөөд байх юм бол бас арьсан чийгшлэг дархлын систем юм нь хэвийн болох гэнэ. Арьс хэрвээ хуурасч байгаа бол бидний дархлын системд нөгөө хийж байгаа эсүүд мэн бас л одоо хуурашаад жижигрээд хатан гаршаад энэ дээр харин тэр дархлын системийн одоо уналт байдаг юм уу эсвэл хит буруу одоо өөрийнхөө арьсны эсрэг юм үйлдвэрлэж эхэлдэг нь шүү дээ. Хит таны хайрыг харцнаас тань зөөлөн дулаан тэврэлтээс өдөр бүрийн халамжаас мэдэрч хийдэг. Бүхий л хайраа бяцхан үрстэй. Biomon Kids Монголын хамгийн анхны өндөр технологиор бүтсэн хүүхдийн бүтээгдэхүүн. Biomon Kids брэнд бэлгийн багцтай боллоо. Нэрээс эхлэн бүх насны хүүхдийн арьсны онцлогт тохирсон зөөл мэдцтэй. Арьс арчилгааны бүтээгдэхүүнийг нэг дор багтаасан хүүхдийн бэлгийн багц томоохон сүлжээ супермаркет болон Монс эмийн сангийн салбаруудаар худалдаалагдж байна. Өхөөртөн үрсийн анхны өдрөөс эхлэн үргэлж хамт. Biomon Kids брэнд. Хит таны хайрыг харцнаас тань зөөлөн дулаан тэврэлтээс өдөр бүрийн халамжаас мэдэрч хийдэг. Бүхий л хайраа бяцхан үрстэй. Biomon Kids Монголын хамгийн анхны өндөр технологиор бүтсэн хүүхдийн бүтээгдэхүүн. Эрүүл байхын тулд дархлаагаа дэмжихийн тулд за хоол, нойр гэд тэ хүн өөрөөсөө шалтгаалах тэр бүх зүйлийг одоо эерэг амьдралын хэм маягийг хэрхэмлэх нь. А хүүхдүүдийн хувьд бас яг ингээд ярахад яг өөрт хэрэгтэй түрүүний таны хэлсэн Д витамин шиг яг ямар ямар витамины төрлийг зайлшгүй ингэж нэмэлтээр авах хэрэгтэй байдгийн. Одоо жишээлбэл 5 сар болж байна А витаминийг авах хэрэгтэй ч юм уу те. Яг энэ тал дээр зөвлөж. Тэгвэл эцэгчүүд маань илүү нөгөө олон янз бүрийн зүйлийг аваад хүүхдэрээ тушаад ахгүйгээр миний хүүхдэд энэ зайлшгүй шаардлагатай. Бусдын бол хоол тэжээл нойр нь байхад болно гэдэг ч юм уу. Тэгэхээр Монголд одоо нөгөө витамин А-г бол зайлшгүй өгч байгаа. Одоо өрхийн эмчээс үгдгийн витамин D-г зайлшгүй хэрэглэнэ. Энэ хоёр бол гарцаагүй шаардлагатай. А жирэмслэлд дөнгөж жирэмслэж байгаа ээжүүдэд полийн хүчил зайлшгүй хэрэгтэй. За тэгээ яах вэ? Хүүхдүүд маань үнэхээр бас нэг жоохон нозороод ядраад байх юм бол эмчтэйгээ зөвлөж аваад эмчийнхээ өгсөн поливитамин гэдэг олон төрлийн витамин өгч болно. Гэхдээ поливитаминүүдийн нэг гайтай юм нь бас эргээд нөгөө эсүүдийг цочрох дархлаа эсэг гимтэйгээд их хэмжээний витамин хэрэглэх юм бол хавслын үсэх магадлал эргэд байдаг байхгүй юу? Тийм болохоор эмчийн зөвлөгөөнөөр витамин нэг уунаа. А тэрнээс биш манайхан бол дур мэдээд өөртөө дэлгүүрээ витаминүүд тийг дур мэдэн авахгүй. Витаминүүдээ хаанаас авах вэ? Хоол хүнснээсээ л авна. Ер нь аль болохоор олон өнгийн хоол ногоонд чинь тэр шаардлагатай витаминүүд организм тэр чигээрээ орж ирдэг. За тэгэд харин нас ахад эхлэх юм бол угаасаа L-карнитин савхуулаад олон төрлийн бодисд тутагдж эхэлдэг байхгүй юу? Тийм учраас заавалчгүй нэмэлтүүдийг авах шаардлагатай. Тэрнээс биш залуу хүмүүс хүүхдүүд бол нэг л учир зүггүй нэмэлт авах гэдэг. ДНС өөр за яг витамин А бол нөгөө өрхийнхөө юм шиг өгснэг авна. За тэгээд эрдэс бодисыг болохоор зэрэг хоол хүнснээс авна. Үнэхээр бас манай нөхцөл байхгүй бол бас өрхийн эмчнэр өгж байгаа эрдэс бодисыг хүүхдэд тэрний заавал өгнө. Эрдэс бодисыг хүүхдэд савлаа савлаад өгдөг юм байлээ. Тэрнгүүт нь ижинэр өгдөггүй хүүхдэдтэй. Энэ бол өөр бас одоо эн чин бас л нэг тооцоотой байгаа учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага өгж байгаа шүү дээ. Энийг бас их бодолцох хэрэгтэй. Тэгэхээр хідэн гол юм байгаад шүү дээ. Хоол нь болохоор зэрэг
эслэг ирдсээ заминд юм уурга өгч нүүрс усын гэсэн имийг илүүдүүлж болохгүй дутааж болохгүй. Тэр энэ хооланд ч байх юм бол бид нэр тэр нэмэлт мэмэлт гэдэг харахгүй витаминдэгэ нэмж угаад л тэгэл байх нь шүү дээ. Дараагийн асуудал нь маш нойр их зүв байх хэрэгтэй. Энэ бүр нэг номерийн асуудал. Одоо хоолны дараагийн юм чинь нойр болчиход байгаа. Дараагийн нэг асуудал нь ус болчиход байгаа. За тэгэд хамгийн чухал юм нь эрүүл ахаар гэдэг. За одоо хүүхдээ гаргаж чадахгүй байгаа үед хөдөлгөөн. Хүүхдүүдээ маш сайн гүйлгэж хөдлүүлж тэгээ хүүхдтэйгээ дандаа инээч хөөрч явах хэрэгтэй. Одоо бас сүүлийн үед юу яригдаад байгаа гэхээр зэрэг тэр кортизол гормон ихсэх юм бол үрвслийн процессыг ихсгэнэ, хавдруудыг үүсгэнэ, хүүхдийг өвдүүлнэ гэдэг байгаа шүү дээ. Кортизол хэдийн үед ялгараад идэгэн гэхээр ууралсан, уцаарлсан, гунигэлсэн, стрессний үед. Стрессгүй байлгана гэхээр бид нар юуг анхаарах вэ? Хүүхдтэйгээ амьд тарьцаа үүсгэж хүүхдүүдийг аль болохоор одоо харьцчих хэрэгтэй. Жишээлбэл зүгээр би энэ дэр бас тархлын системтэй ч холбоотой нэг юм хэлээ. Ээж хүн, аав хүн хүүхдтэйгээ хідээ ч нэ их ярина. Төдий ч нэ эрт хэл дорох магадaltaй. Эрт хэл дорох юм бол юу болдгийг гэхээр оюун ухаан сайн хөгждөг. За тэгвэл нэг настай хүүхдүүдийг судалгаа хийгээд үзэхээр зарим хүүхд ерөөсөл 10 хүүхдтэй байдаг. Зарим 100 хүүхдтэй байдаг. Хүүхд болох нь үүсгэ. Тэгвэл нөгөө 100 хүүхдтэй байгаа хүүхдүүд нь ээж заах нь илүү ярьжсэн байх гэдэг. Хоёр настай хүүхдүүд нь 20-200 үгийн нөөцтэй байдаг. Энэ нь нөгөө бас л тэр шүү дээ. Хүүхэд болгон адилхан хэлд орох, хүүхэд болгон адилхан юу яахгүй, зарим нь удаашрал, зарим нь яваад. А 3 настай хүүхдүүд бол бүгд хэлд ороод заавалшгүй ярьсан байх шаардлагатай. Өгүүлбэрийн зөв бүтцээр ярьж байгаа хэрэгтэй. Тэгэхгүй бол эмчрүү хандахгүй. Энэ дээр нөгөө эмгэг өөрчлөлт өгч болно. Тэгтээ ерөнхийдөө ингээл хараад байхад хүүхдүүд бол ерөнхийдөө бас их олон төрлийн өвчнөр өвдөд байдгүй. Дархлааны систем нь өөрөө хүүхдийг хамгаалаад байдаг. Тий. Ер нь ямар нэгэн өвчнөр өвдүүлэхгүй. Бараг нь л одоо 100 хүүхдийн нэг 10% нь л янз бүрийн өвчтэй болдог болохоос үлдсэн нь ер нь тэгэл дархлааны систем удирдах төв мэдрэлийн систем удирдах хэвийн энэ арьсны өвчин ч гэсэн байхгүй. Ийм л байдаг шээ. Тэгвэл унтуулаад зөв тоглоулаад зөв ингээд саяны хоолнд нь зөв байх юм бол ер нь нэг эм тарианы хэрэг байхгүй өөрснөө өсчдөг. Гэхдээ энэ ч бас зөвлөгөө аваад яаж яаж нэгэн гэл удирлын ханиатайхаа бол бид нэр эмчлэл явчихсан шүү дээ. Нэг гитс өвдгөр. За тэр вирусын тавталгаануудыг бол цөөхөн хоногоор эмчилдэг шүү дээ. Ямар нэг насан туршид нь л антибиотикгүйгэл насан туршид нь эм уулгаад байх юм биш тийм шүү дээ. Тэр яг хоёлаа цаг үетэйгээ холбоод үргэлжлүүлээ ярихад яг COVID-19 вирустэй холбоотойгоор мэдээж хүүхдүүд ямар хичээл сургууль амарцсан, за ихэнх нь гэртээ, за тэгээ гадуур тоглох ч юм уу, их тишээ гарах гэх хөдөлгөөн хоригдсан. Магадгүй яг энэ үнээс үүдэлтэй хэцгэдэх удаан зургт үзэх, за тэгээд найз нөхдөөсөө холдох гэд хүүхдүүд маань нэг одоо гэрийн л хоринд орчлоо л да ер нь. За энэ үед эцэгчүүд маань хүүхдүүдээ одоо яаж дэмжих үү, яаж асарх үү, за нэг хоолны зөв хуваарлт гэхэл өмнө нь цэцэрлэг сургууль дээр ингээд тогтсон нормтой, за сургуульд явах чинь хоол өгч, цэцэрлэг дээрээ цагаар хооллолдог гэхэл олон давуу талууд байсан байна гэдэг бас одоо ойлгож байгаа. Тийм шүү дээ. Тэгэд нэг сонирхолтой юм гарч ирж байгаа нь аавуудын нөлөө их юм байна. Ээжүүд бол тэртээ тургүй хүүхдтэйгээ харьцсан ханд нь бүх юм хийж өгнө. Гэтэл аав хүн гэдэг хүн өөрөө хүүхдтэйгээ хідээ ч нэ их харьцж байна. Төдий ч нэ өвддггүй юм байна. Төдий ч нэ хүүхэд хөдөлгөөнтэй байдаг юм байна. Төдий ч нэ эр зоригтой ай хайцгүй байдаг юм байна. Тэгэхээр энэ үед одоо аавууд маань ажилтаар байгаа шүү дээ. Одоо ажилла хийгээл Монгол орнд бол хатуу хоёрд илэн байхгүй харьцан гоочтой ажилдаа явал гэрээсээ юм хийж байгаа. Тэгээд тэр завсрахтлах тоолондоо аавууд хүүхдүүдтэй их харьцчихвал эрүүл байх юм байна, өвдөхгүй юм байх юм байна гэсэн бас тиймэрхүү ажиглалт судалгаанууд мэдээллүүд гарч ирсэн байна. Тэгэл гэрт байгаа аав ээж хоёр биентэйг аль болохоор зөв ярьж байхгүй бол бас энэний эсрэг хүчрхийлэл гэдэг юм их гарч ийн гэж яригадаад байгаа гэр бүлийн хүчрхийлэл. Тэгэхээр энэнд бас хүн болгоо орохгүй байх хэрэгтэй. Тэгээ зүгээр би Монгол орноо бас ажиглаж илээ л дээ. Би өөрөө Монгол хүн. Тэгэхээр манайх өдөө болтол бас ингээд ямар ч байсан коронавирус өртөхгүй байгаад байгаа асуудал нь энэ бас л ямар нэгэн хэмжээгээр Монгол хүний гений мэдээлэл байж байгаа. Дархлаанд байгаа. Дархлаанд байхаас гадна гений мэдээлэл байж байгаа тэр тахалтай олон удаа холбогддог байсан тахал ямар аюултай байгааг мэдсэн. Тэгээд эрүүл мэндийн яам маш сайн арга хэмжээ авч байгаа. Онцгой байдал гэсэн чадах ядгаараа анхаарч байна. Тийм учраас бид нэр өвдөхгүй байгаад байж чадчихна. А тэгэд дээрэс нь маш их ханиад төрөмтгэй байгаад байгаа шээ. Манайх ч нөгөө эрсдэс цаг уурамцалтай болохоор бас энэ тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа юм олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Гэхдээ эндээс хамгийн чухал юм нь одоо маск зүүж хүн болгон өөрийгөө хамгаалж байгаа бол энэ үнэхээр баярлуулалттай явдал шүү. Хүн болгон маск зүүж энэ гараа угааж нь тэгэд одоо зүгээр нийтэд нэг анхаарал болоход ер нь
вирус төгтөд ороод ирчихсэн байж байгаа хизээч гарчч болно гэдгийг бодоод одоо энэ цаг үед улам анхааралтай байгаад гаднаас орж ирсэн хувцас гадуур өмсөд орж ирсэн хувцас тусгай юм тийж гэртэй байлгаад гутлын улаа үргэлж ерөөсө гэрт дотор жоохон ч гэсэн гуталтайгаа явахгүй тэр орчмоо үд орчмоо дандаа цэвэрлээд гутлынхаа улааг маш цэвэрхэн байлгахгүй энгээр дамжиж халдвар нэг л ороод ирэх юм бол дилдэхгүй гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нэг нөгөө вакцины гартал бид нэр тэсэх хэрэгтэй. Хүүхд сүүлийн энэ юу вирус маань өөрчлөгдсөөр байгаа сүүлийн үед хүүхдүүд маш шалгаатай. Гинтийн өхлийн шинж тэмдэг энэ төр гэсэн юмнууд хүртэл гарч ирэх энэ төр гэдэг бас юмнууд яригдаад байгаа болохоор хүүхдүүд хүнд өвдөж байна. Эхлээд ерөөс хүүхд өвдөхгүй байсан шүү дээ. Одоо бол хүүхдүүд хүнд өвдөх хандлагатай байна гэдэг тэр эцэг эхүүд хүүхдтэй улам анхаарал тавиарай гэж би хүүхдийн эмчийн хувьд одоо COVID-19-тэй холбогдвол анхаарах гэдэг юм. Нөгөө гэрт нь байж байгаа энэ үед одоо тархлаагийн дэмжих тэр тал дээр зөвлөгөө өгвөл гэрт нь байгаа энэ үед одоо миний хэлсэн тэр хоолын сайн уу, нойрын сайн байх аль болохоор кичнээд гэр жижигэн байсан юм гүй царайх тоглох нөхцөлд бүрдвэл бүх юм битгий хориод бай тээ. Тэгээд болцоогоор гадаа гаргаж болно. Гэхдээ ерөөсөө хүн амтай холигсон газар нөгөө нэг метр метр хагасаа цайг л байр. Манайд халдвар хурж ирэхгүй гэж тайвшрах ерөөсөө огт болов гэдгийг ичээ авнарм онцгой анхаарах хэрэгтэй. Одоо тэргүй цаг хугацаагаар буурж байна л да. Энэ бол цаг хугацааны асуудал. Тэгэхээр энд вакцины гартал эмчилгээний асуудал бүрэн шийдэх тэгэл ерөөсөл анхаартал битгий сулруулаарэ дархлын сайжруулахын тулд нэг сайн унтж амруулаарэ усаа сайн уулгаарэ үлгэр сайн ялж өгч байгаа хүүхдтэйгээ сайн тоглож байгаа ер нь тэгэд хүүхдтэй ээжээ аав нарч эмээ өвөөч хин ч тоглоод байхаар тэр хүүхдүүдээс маш их хэрчүүч чадаад бас өвтгөө болчдөг гэсэн бас тийм судалгаа ят юм билээ. Маш их баярлалаа эмч. Тэгэхээр өнөөдөр бид хүүхдийн одоо арсны эмгэгүүд тий түүнээс үрдсэн сэргийлэх мөн дархлаажуулалтын талаар та бүхэнд товчхон зөвлөгөө мэдээллийг хүргэсэн. Баярлалаа эмчтэй маш их баярлалаа урилга хүлээж авсанд. Тэгэхээр өнөөдрийнхээ дугаарыг SBN-ийн зэхимч нэвтрүүлэг Mons Cosmetic Biomon Kids брэндтэй хамтран та бүхэнд хүргэлээ. Тэгэхээр хүүхдийн тань арсанд асуудлууд байгаа бол яг тийм ээ эрүүл аюулгүй тий байгалийн эко бүтээгдэхүүнийг сонгохыг зөвлөж байна. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Баяртай үзэгчтэй.